унасан хэн нэгэнд хандаад гоё урмын үг хэлэхгүй юу? Энэ сэтгэлээр унаж байгаа мөч чинь зүгээр хэсэгхэн хором шүү. Тэ, илүү гоё зүйлүүд ирээдүйд дахин дахин давтагдана. Жижигхэн даван дээр бүдэрчих юм бол тэр гоё сайхан зүйл чинь өөр дээр чинь ирэхгүй. Тийм болохоор одоо байгаа зовлонгоо амжилтаа даваарай гэж хүсье. Эрч хүчтэй шаагаарай гэл тэгэл. Энэ бол бүгд түр зуурынх, бүх юм цаг хугацаатай. Тэгээ бүгд түр зуурынх болохоор хичээгээрээ тэсээрэй. Амьдралынхаа нөгөө зорилгыг бодоол тэгэл урагшаа харах хэрэгтэй байх тий. Гуниглах юм болгонд гуниглаад байвал тэгэл яаж амьдрах вэ тий. За, одоо ер нь тэгэл нэлээд бодолтой, өөрөө ухамсарт зайшлуулж ил сайн ажиллаж ил би тэгвэл нэг амьдарч болох юм байна гэдгийг сайн бодож ил ажиллахгүй бол бас хэцүү болчихсон юм байна даа л гэж бодож гэж л хэлэх гээд байна да. Амьдрал баялаг штэ. Үргэлжлүүлээд амьдраарай. Юунд ч битгий гутраарай, чи чадна. Чамд ямар эвгүй юм бэ энэ чинь. Өөрийн чинь бодож байгаагаас илүү хүч яг дотор чинь байдаг л гэж хэлье дээ. Хүчтэй байгаарай аль ч. За, хичээгээрэй л гэж л та. Бүгдээрээ сайхан өөдрөг л амьдар. Тэгвэл тэгэл болно шүү дээ. Maybe энэ болох ёстой л байсан л та. Тэ, тэгээд одоо ялтаач л. Чи чадна л гэх. Инээгээрэй л гэж хэлье дээ. Хичээгээрэй л. Чи чадна, хүчтэй байгаарай. Амьтаа бие биенээ хайрлая. Тэгэл амьдрал баялаг штэ. Сэтгэлээр битгий унаарай л гэж хэлье дээ. Монгол орн сайхан шүү. Монгол орсондоо баяртай байгаарай л гэж хэлье.